төрийн ордонд эхэлж байна. Тэдний хувьд энэ бол сонгуульд яаж оролцоо ярах шийдвэр гаргах том хурл юм а. 260 гаруй гишүүн цуглах учраас засгийн газраараа тоглох гэж байгаа алдаагаа залруулах боломж гэж харж болох юм а. Ардчилсан нам сонгуулийн өмнөх чухал шийдвэрүүдэд гаргахаар үндэсний зөвлөлт хороогоо хуралдуулах гэж байгаа. Тэгэхээр энэ хурал 5-аас 17 цагт эхлэх ёстой. Одоогоор 40 минут өнгөрөөд байгаа ч гэсэн эрс бүрдэх ягаачгүй байна. 226 гишүүн цуглах ёстой. Одоогоор бол 30 хүртээгүүтэй ийм гишүүд танхимд ирчихсэн байна. Магадгүй энэ нь одоо бүлэг фракцууд дотооддоо тус тусдаа хуралдаж байж одоо асуудлаар шийдэхээр ингэж ярилцаж байж магадгүй гэсэн ийм хардлагыг төрүүлж байна. Уламжлалсаар бол иймэрхүү жишг намуудад байдаг. За энэ удаад ардчилсан намынхан болвол намынхаа ерхий наримчгийн дараа үр гүйцэтгэгч эрхэн байрыг жинхэлэх хэсэг, за түнчлэн намынхаа дүрмд өөрчлөлт оруулах асуудлыг ярилцсан. За дээрэс нь цаг үеийн асуудал ярих одоо халуун сэдв байгаа. Тэр нь ерхий сайдыг огцруулах асуудлыг улсын хурлд оруулчихсан байгаа. Энэ дээр ямар шийдвэр гарах вэ? Багийн тогтолцоо байж чадахгүй юу гэдгээ ардчилсан намынхаа үндэсний хэмжээнд намын бүх гишүүдээ сонгодог болоё гэж. Одоо бол үндэсний зөвлөлт хорооны хурал болоход хөшигний цаана хэдэн фракцийн дарга нар ярьж байгаа л намын даргын асуудлыг шийдчихэд байгаа. Тэгэхээр энийгэ болиё гэж байна. Тэгээ энэ нь өөрөө цаашлаад нөгөө намын хагарал батрал ив нэгдэл дотоод арчлын асуудлуудад сөрөг нөлөө үзүүлж байна гэж. Тийм учраас намын одоо даргаыг намын одоо бүх гишүүдийн саналаар сонгодог асуудлыг дэмжиж гэж намын дарга илэрхийлсэн бас баяртай байгаа. А хэрвээ засгийн газрыг оруулж ирэх юм бол засгийн газар доктортой ажиллах ёстой. Би түүний эсрэг байгаа. Засгийн газар доктортой ажиллаж байна. Танайха яг багаараа ийм санаа бодолтой байж чадхгүй лөө. Би үнсээ зүйл хорог төлөөлөхгүй. Яг үнсээ зүйл хорог шүү би өөрөө гол төлөөл. Та зүгээр одоо сонголт өгчсэн байгаа үед нь авчсан нам яг ер нь яг өнгөрсөн 4 жилд бол ардчилсан нам олон зүйлийг л хийсэн шүү дээ. Бүгдээрээ мэдж байгаа. Монгол улсын хэмжээнд за нийслэлийн хэмжээнд олон ажлыг амжуулсан. А бид нар сонгууль бол нэрлэлт өрч чадна гэж бодож байгаа. Ер нь одоо сонгууль маань хаяанд ирчлээ. А монголчууд бол нэг үхтэй байдаг. Тэрний үглээр гарын дээр морь солидгоо гэж. Тийм учраас бид нар энэ өнгөрсөн 4 жилийнхээ ажлыг утгагүй дүгнүүлэх гэж байна. Улсын хэмжээнд, нийслэлийн хэмжээнд, аймгийн хэмжээнд гэсэн тэр бид нар хийсэн ажлаа сонгож олондоо тайлагнана. Эрц бүрдэг учраас үндэсний зөвлөх хорооны хурал тодорхойгоо хугацаар хойшлоо. Арчилсан нам энэ хурлаас өмнө засгийн газраа авчулдах асуудал дээр анхаарах болжээ.